Намайг Жинис Огтой Дэв гэдэг. Геотехник мэргэжлээр анхны төгсөгч юм байна. Өнөөдөр ингээд би шинэ төгсөгч хөтөлбөрийн 2 дугаар шатанд тэнцээд одоо ярилцлагын шатандаа орох гэж байна. Тэгээд мэдээж хэдэн хүн надаас ярилцлага авах бол мөн түншлэн ямар хөө асуудлууд ирэх бол гэдэг талаар жоохон санаа зовоо сандарч байна. Торгуултай гэсэн чинь. Тэгээд торгуул нь болохоор 30 секунд ерөөсөө юу ч ярихгүй тийм торгуул байсан. Гэтэ яагаад яаж торгуулсан бэ мэдэхгүй. Яг л тэр торгуулыг авдаг юм бол мэдэхгүй. Яг орохтой хэлбэл. Тийм. Багийн ажиллагаа нь бол надад болохоор өмнө ер нь хизээч бодож байгаагүй юм байсан. Хизээч ийм шалгууртаа тулсан гэж бодож байгаагүй. Манай багийн хувьд болохоор маш амжилттай тэр шалгуурыг давч чадсан, хийж чадсан, бүтээсэн. Тэгээ багийнхаа гишүүдийн хувьд болохоор манай баг надаас бусна бүгд эмэгтэй хүмүүс байсан. Гэхдээ тийм байсан ч гэсэн манай баг маш сайн ойлгож чадсан. Guys, энийх нь уртыг нь урт олгочих юм уу? Дахиад уртыг нэмээд хоёр зэрэг гэж. Сая дотор хэлсэн л дээ, өчигдөр болохоор нэг л баг 100% та яг бүх даалгаврыг гүйцэтгсэн гэд. Өнөөдөр болохоор манай баг яг тийм байлаа гэж энэ өнөөдрийн хувьдаа л тэгээд сэтгэл санаа бол сайхан байна уу яа тэгвэл бүх даалгаврыг 100% гүйцэтгээд гаргаж гарч ирсэн болохоор ер нь манай багт сая дутуу дутуу дутмаг одоо би жоохон алдаа гаргах боломжтой байсан юм юун дээр исэн бол бодож байна. Тэгээ ямарваа нэг юм би ер нь бол риск амар чухал шүү дээ. Тэгээд сайн байж ч муу байх хэвээр ер нь бол эрсдлээ бид нар тооцоолж чаддаг шүү дээ. Гэтэ би хэлжсэн шүү дээ. Нураасан ч байсан бүгдээрээ 50 байна. Ингээд тэгэнгүүт та нар өөртөө яана нэрээ нураачвал яана гэж тийм бодод бодно уу? Голдон зэрэнгүүтээ Лего нь амар багассан байдیں۔ Би бүр яа одоо дөнгөж нэг 20 хэдэн сантиметртэй хат надад 50 см хөрөх хэрэгтэй. Лего нь хөрөх юм болов уу? За одоо яг одоо ингээд ярилцлагаа орох гэж хүлээж байна. Мэдээж дотор яг ямар хуу хүмүүс сууж байгаа бол яг хаана яаж ороод ямар асуултанд яаж хариулахаа болоо гэдгийг их л бодоод тэрэн дээрээ төвшөөж жоохон сандарч байна. Манай болохоор Жинис Огтой эдэл гэдэг. Би геотехник мэргэжлээр одоо анхны төгсөөч Монголын. Мэдээж геотехникийн тухай мэргэжлийн асуултнууд асуусан. Тэрнээс гадна яг хувь хүний талаар ямар хуу үзэл бодолтой вэ? Энэ ийм тохиолдолд ямар ямар жишээ байна уу чиний амьдралд хийж исэн гэх мэтийн тийм асуудлууд байсан. Ингээд таарамжгүй хайрцаа үүсэх үед байгаа. Тэр үед нь өөрийгөө яаж авч гарах гарч исэн бэ гэхээр эхлээд болохоор тэр хүн нэг бол ингээд үнэхээр ярилцах боломжгүй тэр хүн уурлаад их юм бол хугацаа өгөөд ууран гарсныхаа дараа нь очиод миний зүгээс одоо ийм байлаа. Одоо чиний зүгээс ямар байсан бэ? Тэгээ хоёулангийнх мэдээж хүн юм хон хилцэж ойлголцож шийдэж болно шүү дээ ямар ч асуудлыг тий. Хоёрдугаар шат дуусны дараа манай найзуудыг ер нь болохоор эмчийн үзлэгт энэ төр дуудаж исэн. Тэгээд намайг дуудаагүй. Тэгээд тэгэхээр би окей би тэнцээгүй байна гэж бодож исэн. Тэгээд хөдөө явж байхад өглөө над руу залгаад маргааш эмчийн үзлэгт орох боломжтой юу гэдээ бүр сарын дараа залгасан. Тийм болохоор яг надад яг өөр хувь хүнд маань бол их гайхсан. Бас их хүлээж байгаагүй юм гинтийн болсон болохоор их баярлсан. За өнөөдөр ингээд бид нэр шинэ төгсөгч хөтөлбөрийн маань welcoming буюу ажлын санал өгж байгаа үйл ажиллагаа болж байна. Тэгээд энэ хүлцэн ирээд өөрийнхөө ахлах инженер Бад ах одоо геотехникээр минийхаар тэр хүнээс ажлын санал авах надад маш их таатай байлаа. Оюутлогоо гэдэг том гэр бүлдээ орж байгаадаа маш их баяртай байна. Мөн одоо энэ шинэ төгсөөч хөтөлбөр маань цаашдаа ингээ 2 жилийн хугацаатай. Тэгээд энэ маань дууссаны дараа би өөрөө бас дахиад оюутлогоогийн маань бас гадаадын тэтлэг хөтөлбөр гэж байгаа. Тийшээ хамрагдаж гадаадад магистра сурч боловсрож ирэхийг хүсэж байна. Ингэснээр би илүү их одоогийн байгаагаас илүү их үр нөлөө оюутлогод хувь нэмэр оруулж чадах юм болоо гэдэг талаас нь үзэж байна.